Одоо cheesecake-ний жараар гарна. Тэгээд тэрийг тэмдэглэж авч агаад скриншот хийж агаа. Тэгээд дагаа тэгээд үзээрэй. Айгуу гоё амархан болдог мөртлөө бас гоё амттай байгаа. Хамгийн ихэнд cheesecake-ийнхаа суурийг бэлдэн. Тхийн тулд жигнэмгээ үртэс султал нь бутлах хэрэгтэй. Ингээдтэй бас блендер ашиглаж болно шүү. Тэгвэл бас илүү амархан байж магадгүй. За ингээд үртэс болоод ирэнгүүт нь том сав руу шилжүүлж хийнэ. Ингээд энийгээ кейкнийхаа хэвэнд хийнэ. Би болохоор 9 инчийн сав ашигласан. Тэгээ доотлыг нь ерөөсө тослох шаардлагагүй. Аль болох тэгшхэн гадаргуу үсэхийн тулд бас гоё дараад өгөөрэй. Тэгээ надад cheesecake-ийн crust буюу одоо энэ суур нь одоо илүү өндөр их байх тусмаа надад гоё санагддаг учраас надад энэ нь арай жоохон бага санагддаг. Тэгээ би дахиад энийг хийсэн, нэмж хийсэн.
За энэ хооронд бол шарх цуха 177 градуст халаагаад бэлтцэн байх ёстой. Одоо энийг ингээд сайн дарчаад 20 минут жигнэх ёстой шүү. Энэ бидний бүх ашиглах бүтээгдэхүүнүүд маань өрөөний хэмд байх ёстой. Тэхийн тулд чизкейк хийхээс хэдэн цагийн өмнө хөргөчнөөсөө гаргаад тавьчих ёстой шүү. За эхлээд cream cheese болон эсэн чихрээ хооронд нь хольно. А тиймээ миксерийнхаа дундаж хурд дээр нь тааруулж агаад 2 минут орчим миксердэх ёстой. Үүний дараа цэцгийг өхийн биднэрт 240 грамм цэцгийг хэрэгтэй. Энэ болохоор 100% байгалийн гаралтай үнэний сүгээр хийсэн цэцгий байгаа шүү. Дэлгүүрт 15%, 20% гэд байдгийн. Тэгээд би болохоор 20% гин хэрэгэлсэн байгаа. Цэцгийг хийсний дараа дээр нь ванилийн ханд болон лимон шүүсээ хийнэ. Мөн адил миксерийнхаа дундаж хурд дээр нь энийг холоод миксердэж өгнө. За энэ жорд болохоор 4 өндөг ашиглаж байгаа. Тэгэхээр яг энэ видеон дээр гарч байгаа шиг нэг нэгэ өндгөө нэг нэгээр нь хийнэ гэсэн үг. Аа нэгийг нь хийгээд тэр нь сайн холилдсны дараа дараагийг нь хийх байдлаар явнаа. За тэгээд хамгийн сүүлийн өндгөө хийгээд яг холилдсон гут нь миксертгээ байлгах хэрэгтэй. Жигнээд гаргаад ирсэн суйрын дээрээ сайн бэлдсэн зурмгаа хийж өгнө. Энийгээ ингээд гой дээдлийн янзалчаад 177 градуст уртчилж халаасан зуухандаа 1 цаг жигнэх байгаа. 1 цаг жигнэхдээ гадуур нөгөө халуун ус хийж байгаа жигнэн ингийн тулд фойлыг ашиглаад энэ сава сайн бүрч хэрэгтэй. Ус оруулахгүй гэдэг утгаараа. Энийг духовкны листен дээр тавьж агаад гадуур нь час халуун халуун ус хийнэ гэсэн үг. За тэгээд 177 градуст 1 цаг жигнэн гэсэн штэ. Тэрнийхээ дараа духовкныхаа хаалгыг жоохон онгойлгож агаад дотор нь 1 цаг хөргөх хэрэгтэй. Хөргснөхийн дараа буцаад гаргаж ирээд өрөөний температурт бүр сайн хүртэл нь байлгаж агаад хөргөчөнд 1 өдөр хоноулаад тэгээ маргааш нэгтгэхэд бэлэн болно.